нь үзэгчтэй та бүхэндээ арай мэндийг хүргэе. Өдөш бүр channel 11 суугаар та бүхэнд хүрэх тархтай боо нэвтрүүлгийн маань хамгийн анхны дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. За хотлоо хотлоо хүмүүс тааг ингэж ярина гэж бодсон байх л та. Яг үндэ бол манай нэвтрүүлгийг хөгжилтэй бас энгийн та бүхний бас стрессийг тайлбах юм гоё хөгжөөнтэй нэвтрүүлэг байгаамаа. Түүнээс одоо нэмэх 18 томчуудад зориулсан нэвтрүүлэг октосоо биш шүү. За тэгээд өнөөдрийн дугаар манаас эхлэхэд бэлэн болсон байна. Энэ удаад би орондоо ганцаараа унтахгүй нэг зочинтой унтна. Энэ бол Монголын хамгийн сайхан залуучуудын нэг Индиго буюу их болт маань хөрөлцөн ирсэн байна. За сайн байна уу. Гэнэ гайхсан нэг байгаад. Ямар юу юм бэ? Ингээд ийм орм орд хөвтөлцөн ингээд шууд тарахтаа боо яасан юм гээд эхлэхээс өмнө хөс хоожод өмнө сонирм боллоо. Дараа хүч яшихгүй үү? Баргыллаа. За яг юу манай нэвтрүүлэг хамгийн анхны дугаар өнөөдөр бас гарч байгаа. Тэгээ бас бидрийн бас ингээд урилгыг хүлээж авч ирсэнд маш их баярлалаа. За тэгээ яг манай нэвтрүүлгийн промо цацгадаад эхлэхэд хүмүүс нэмэх 18 юм уу? Одоо эротик нэвтрүүлэг юм уу гэдэл маш их асуултад гарч иржээсэн. Тэгээ би бас яг тоглоод сайн ингичлээ л дээ. Аа тийм байл мэдээ. Тэгээ ямар ч бас их гоё нэвтрүүлэг болвол эхэлж байгаад миний би ингээд таатай байна. Тэгээд энэхүү нэвтрүүлгийн одоо салхийг хагалж бас ийм сайхан дугаарыг одоо эхлэл болгож одоо намайг ураад за би одоо хүлцэн ирээд ингээд энд ингээд гэрч байгаа болоо тий шигдлаатай нэг оронд ингээд хвчих бас зол охисон байна баялаа аа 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 Яг тэгэл юу нэг олоод ихтэй үнийг ярьд нь штэ. Ээжийнхээ мөрнөөс эхнэрийн мөрнө шилждэг. Тэгээ нэг төрлийн хөхтэй байт ингээд байна штэ. Тий. Ааха. Бала нэвтрүүлэг ер нь юм ингийн хөвчлөлтэй. Тий хүмүүс унтахаас өмнө орондоо юу хийдэг вэ? Тэр болгоныг яг үзэгчдэд ингээд бас харуулъя тий. Аа хүн болго унтахаас өмнө ингээд утсаа оролдож унтдаг. Яг хоёул ингээд чинь нэвтрүүлгийг одоос хүмүүс өдөр чинь ингээд ажилтай завгүй явж байгаад орой унтахтаа ингээд үзчихэж магадгүй тий. За тэгэхээр би ингээд орой орондоо орох ингээд амар үлсөөд үлсөөл тэгээ ойрч нь амар махны үн өссөн шүү дээ. Тэгээ найсан бүр яах вэ гэж бодож очоод юу унтахаас өмнө арай хямд нүсэр аргаар тархтаа боо гэдэг унтчихдаг байхгүй юу? Тойло одоо унтах гэж юм чинь хойч хэлэхгүй тархтаа боо битгүү надаа. За тэгээ тархтаа боо бол сонир сонсогдож байна. Тэгтээ гоё тархтаа боо нь би бол дуртай дуртай. Гоё тий. Тэгээ гоё шүү дээ. Яг хуу нөө чихэртэй тархганд талха зүр тий талхад өрөөд ингээд идэх чи амар гоё юм шүү. Манайх бол тархан чихэргүү боо чартаа. Оо найс найс. За тэгээ гоё тархтаа боо. За тэгээ шишиглагийнхаа дуртай тархтаа боо. За зэ ингээ манай нэвтрүүлгийн нэр буюу одоо тархтай боо. Энэ хоёр чих гоё өрмөц амттай хоё чи зурагтаар юу нэг ингээ юм эдэнгээ гарч үзсэн үү? Юм эдэнгээ бол гарч үзсэн үү? Тэгэл хоолны нэвтрүүлэг нэвтрүүлэгт орж ийлээ. Ер нь найз энэ айгу аппетиттэй ийддэг гэдэг нь шүү. Тийм үү. За одоо бүгд энх бол эндийг аага яаж эсгийг харцгаая. Оо. Амар аппетиттэй бүхгүй. Гангалтай. Миний нэг Америк цэдэнэр идэдэг бүрэг юм. Тэ? Дорог ба хүн биш тэ. Тэ? Хөөе. Йоо чи яаж аппетиттэй идэж байгаа юм бэ? Тэгэхгүй би бол ингэж идэвэл аппетиттэй гэж боддог шүү дээ. Реклама реклама дээр. Аа. Наач бол хотлаа. Ноо, наач бол хотлаа ахгүй. А ерөөсө хаадаг амар чин сэтгэлээс нэ маш их амтал идчихээ тэр л бол айгүй амттай болчихдаг гэж байгаа шүү дээ. Би болохоор амар гоё ингээл би ч бас ингээл эрэгтэй хүмүүстэй болсон шүү дээ. Ер нь ингээд хүүхнүүдтэй зүйлч хэлээ. Эрчүүдтэй ингээд хоолнд орох бити бүрэр мөр авч идчихэж байгаа даа. Би зөв өнгөөс эрэгтэй гэдэг талаа. Хоолнд орж байгаа бүр мөр яасан чи бүр ингээд аа их ингээд гоо ингээд хамгийн гоо сайхан зүгээр халтж байгаа юм чи үүргөр үлсэтэ дими оол юм шиг. Ер нь болж өгөл ингээд жичгэн мичгэн зүсээд иччихдэг юм аа. Тэгээд ер нь одоо тэрлээс одоо тэр чинь болцоо шүү дээ тийм үнсэн дөө. Аа болцоо нэрэ бүүргөр идчихсэн бол айгүй би юу одоо бүүргөр оол сонгоо тий тэрийг идчихсэн.
заваач бол нөгөө төч ингээ хайрч гарч ирж байгаа юм байна. Тэгээд тэр залуу тэр цагаас хойш надад ярина шүү дээ. За баг л зүг багтаа. Тийм. А найзуудтай бас өсгөөчөд одоо юу гэдэг юм. А одоо эхтэй тэр ч юм уу эсвэл болцоон дээр нэг өөр тэр их жоох юм бэ. А гэхдээ одоо нэг өөр найзуудтай багтаа яаж яаж юу. Би бол таахгүй шүү дээ. Тэгээд тэр залууг хайж яах нь нөгөө бас ингээ өөрөөр байвал гоё юм болов уу тий. Бас судлаа маяглаа яах гэж байгаагаараа байц гэж ярьсан залуу шүү. Болорсон. Гэхдээ тэр залуу бас жоох өнгөцгөл харж байна тийм. Харин наад мөдөө. Яг хөөе тэр залуу өрөө намайг дуртаар өгч ивэл яг хөөе амдэрштэй бүргэр явах тий. Гэж хэлээлээ юм лавшаа. Бүргэрэл бүргэр дуртаарштэй тий. Чаваа гэхдээ яаж үгүй чи би мэдэхгүй штэ гэж. За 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 тэр ч яг. Чи юу наад ирэв? Ондо. Би ондо сайн штэ. Юу сайн гэж? Юу? Би ондоор арай ангил амар сайн уустай штэ. Ай ой тийм эдгээр хэвээр гарах шиг чаваг яг орон дээр яаж унтдаг юм бол доо хэр унтдаг юм бол доо л өсөөс шүү дээ өөрөө ойлгоо надад би дээш ойлгосон шүү дээ тийм тийм байх тийм зэрэг өөрөө айгүй гоо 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 манай нэвтрүүлэг чинь тархтай боог шүү дээ боог тийм тийм л ясаа надад боог авсан л шүү дээ харин уу зүү ойлгох юм аа юм ихтэй юм мэзэн айгүй би бас нэгжээд нэлээ бас хошин шогийн мэдрэмж маань өндөр юм байна. Тэ үлдсэн. Ер нь чиний хошин шогийн мэдрэмж чиний өндөр хоёрч ер нь чадсан юм биш үү? Бараг бараг. Чи өндөр метр ээ. Би чи метр 88. Би өсөө босгоод гутлаа өсөөд нэг гэр гарчтай. А тэгэд нэр нь би анх нөө 2005 онд яг агентлагта тэр модельийн сургалтандаа сурч байгаа. Бид нэг ингээл аюу олон залуучууд доктор ингээл байдаг тий. Тэр багш нар шигтэй ингээл хичээлээ дуусчаад буу халаад 1 метр бараг. Уулын 6 7 цаг хүртэл буу халаад. Тэгээ би бол зүгээр ноос та. Өглөөний 6 7 цаг хүртэл битүү шүнжэн өнгөөр ирчихсэн ч юм уу та. Ваа, чи чинь бүр амар хөдөлчих юм нэг хингээ яаж найрж авч сууж ирсэн бэ? Үнэхээр зөв хөдөлний нөлөөж байгаа. Йоо, чи чи стам амар чанга гоё юм нэг хингээ. Чи дууч штэ бас тий. Би аар юм чи. Тий штэ. Хойлын гоё дуулах уу? Орондоо дуулах муу л да. Гэтэ яг хойлын дуулах чинь гоё юм. Юу болов? Ари юу л. Яг ой доо болчихлоо. Чиний хаалга бас ингээм амдарч ингээм бас сонсөй л та орон дотор бас. Тийм үү. За чи. Би ч амаа яг түншгээр дуулах гэж сонссон. Гэтэ орон дотор хэр дуулах гэж чинь сонсч байна. Хэр ойлгох гэж байна шүү. Орондоо бол чанга. Чанга л биш үү? За. Аа тэгвэл яг чанга болохыг сонсцгаая л та. За энэ би дуулчих. Ой гоё. Би ч гэсэн орондоо чанга. Чанга орж. Чанга. Хойлоо чанга бичлэг чанга орж дуулаад үлдчихв. За тийм. А юу яа? Яг мо секс бод. Тэр их үг нь мэдхгүй шээ. За чи түл. Үе гой унтараа мунтараа л гэдэг дуу болж та. Тавтай ноосор. Гэж юу яа сайхан дуу байна цааш. Ийм их дуу бол юу секс бом, секс бом. Йоо. Тэгээ та. Тэгээ тавтай ингэ суу. Даа гэ тэр мөн үү? Yes. Тэргүй яа. За. Өөр дуу бол. Би одоо ингэж чиний бас татчихлаа тарахта боо. Чиний бас одоо ингэж бас нэвтрүүлгийг чинь том байс тааруулах гал аюу хичээж байгаа гэсч ойлгож байгаа юм. Тэгээ секс боб боб гэх. Гэтэ манай нэвтрүүлэг чинь бол ийм бөөхөн боо, ийм бөөхөн гоё тарга. Энийг л ерөөсөө нийлүүлэл тарахта боо гэж нэрлэлсэн. Тэрнээс маргаан жарын юмыг айн хойлгоос уугаар нь ойлгох байхгүй. Тэгэл тэгж ойлгоод хэрсэн үйлээ. За за ойл байгаа юу дуулаха болий. Чи юу нарандаа сайн ойлгох юм бэ? Би ч сайн ойлгох юм байна. Үүнийг сая батлан харуулчлаа. Хүш. За. Чи яг түн шиг дээр одоо ингээд дуучид дуурасан шүү дээ. Яг тэрэн шиг одоо нэг юм амтан дуурах юм гэж. Би чамаг ингэ хараад байгуул нэг юм. Үгүй юу ингэ нэг юм гэж. Би ч жоохон төстэй харагдаад байна. Чи яаж дуурсан юм бэ? Чи яаж сууд юм бэ? Гэтэ хүн дээр Үгүй өрн чи хөөе амар царайлаг юм. Амар хараа хөөх хөөх хөөх. Юу чи нэршгэ байдгүй. Харин тийм шүү дээ тийм. Амар царайлаг юм байна. Юу дурддаг нь болоод ястан битгэхгүй. Би энэ дэрэн чарч байгаа. Амар царайлаг шүү дээ. Юу ярьж байгаа? Яг л царайлаг юм. Аа. Яаж хитээд шүү дээ. Миний найз их аюу тусдсан юм. Юу таа? Үнхи өрнгөө юу? Тийм. Ингээд хөөх ингээ хамрын ингээд аливаа юм хар шоколадаар ингээд хөөх юм болсон. Бас тий сарна. Би бол яг үнэн би бол пиллит гэдэг хүчтэйсэн. Үгүй эсвэл чичгэн ахаа гэж яран гэдэг. Аа нөгөө нэг
нэг кино байдсан шүү дээ. Аа яг тэр дээр гардаг гэдэг. Тэгээд тэгсэн байсан. Нэр мангар адилхан харагдчихсан. Мангар адилхан. Тийм байна. Гэтэ би ч юу мэрэгч төрлийн амьдтай мангар адилхан гэж шүү дээ. Яах вэ? Яах вэ? Заавалжгүй шүү дээ. Бид гарах гэдэг юм яах вэ? Гэхдээ бас үзэгчтэйгээ инээд бэлэлээ хийх бодлоо. За яах вэ? Энэгөө чи дандаа хүн гоё сайхан байх гэж байхгүй шүү дээ. Яах вэ? Тэгээд ер нь бол хичээж явах хэрэгтэй. Би бол яг тэгж л болох шүү. Аа. Найз гоё зөвлөгөө авъя л дээ. Яаж гоё яах вэ? Би бол ингээд эргэтэй хүн таалагдсан үед таалагдахын тулд ингээд хутлаа дүр хэсгэж яхаар ингээд өөрийнхөө байчиг өлдөл би инээдгээл хаяа хихо хихо гэж хэлчихсэн. Гүн амгүй инээж минийгээ гадрын маргаш бүр нэг мессеж төгөөсөн бол хад барин хөвчөж бичээ. Тэгээ найз нь бас энэ арга барилыг зөв юм болов уу гэж одоо бас сайн нэвтрүүлгээр үзүүлсэн чинь нуруул юм шиг. Яг хөө тэг яг нэг чиний нэг бүр хамт иддэг залуутай чи айдлах юм баггүй. Ойлгох юм байна, ойлгохгүй юм байна. Тэ? А тийм бол тэг өөдгүй тэг хүмүүс. Яг зөв ингэдэж штэ. Ер нь бол Монголын сайхан зүрц зүг юм тэ. Хүний одоо хувцаар нь ухтаад ухаанаар нэг тийм ч одоо юу гэдэг анхны сэтгэл бол хамгийн нэг амьтл бол үлддэг. Тэр шуудхаараа анхны сэтгэлийг аюулгүй хөд зүг төрүүлж хэрэгтэй. А тэгсний дараагаар бол одоо юу гэдэг яг өөрийнхөө хамг болно зурм болно тэ. Өөрийнхөө сэтгэлийг яаж хитм хамаагүй шүү дээ. Тийм шүү дээ. Үнээр ингээд гоё өөрийгөө гоё ойлгуулад өөрийгөө зөв хүн гэдгийг одоо мэдүүлчих юм бол тэр одоо дараа тэр алдаа нь надад тэр баг хав. Тийм. Өөрчлөв. Аа өөрчлөв. Өөрчлөв гэдэг. Тарахта боов идчихлээ. Өнөө сайхан хот. Өнөө сайхан болчихлоо. Үгүй ээ. Чи ч одоо загвар өмсөгч тий. Тэгэл загвар өмсөгчүүд юм орондоо ийм гоё мөн үүдт юм уу? Баян гоёр юм уу? Харин одоо найзыгаа өмсөгчтэй хүндлэл одоо ингээл хамаг гоё дээр байсан. Байдгаараа гоё юм биш. Тэгсэн чи яг юу юм л бол ингээд орондоо болоод би болцоо шалтан өмсөлтөө. Чи тий баг шалтан өмсөж болохгүй юм байна. Ээ биш тий одоо тэгэд энэ олон хар мянган хүмүүсийн өмнө ч одоо ингээд нэг хахтар бас үзүүлж харуулах би хатаач биш. Мөр би ч одоо яг фитнес модель хүн болов биш шүү дээ. Биш үү? Тийм би ч одоо яг зүгээр юм нормал модель. Тэр шигээр бас яг хаа жоох ингээд те. Юм гоё гоё. Бид амар сексуал ярих чинь дээ. Октодаа. Хүй. На гадуур өмссөн юм чи их гоё харагч юм л да. Нууц биш бол одоо хаанаас авсан бэ? Энд ч одоо тэгэл үндэсний үйлдвэрлэл. Оо цаа. Яс нугасаа миний өөрөө ажил амьдрал амдэрлийн гараа бол ерөөсөө яг л юм үндэсний үйлдвэрлэгч нартай холбогдсон. Өөрөөр ч одоо энэ салбарт маш их хийж бүтээ гэж төлөвлөлөөд явж байгаа. Тэр ч дугаараа бол миний одоо баг хавцны одоо тий 70-80% нь л дандаа дотоод юм бүтээх гэж юм уу. Эсвэл одоо өөр юм одоо салааны тий эхнэр юм бас болж гүсэн ч юм уу. Ийм зүйлс байдаг л та. Аа зөв зөв зөв. Танай эхнэр чинь нэрээ загвар зохион бүтээгч тий тий. Чи бас манай нэвтрүүлгээр дамжуулж эхнэртэй бас гоё. Тий. Би л яг мэдээж Хэрдээ бол маш их хайртай тий. Аа миний одоо хоёр хүүхдийг төрүүлсэн. За тий би зүгээр боддгол та бас. Яг нь ингээд нас бас яваад ч тэр юм уу ингээд амдрал үзэгдсэн хүн юм. Тэр маш их зүйлийг боддог болд юм байна. Тэгэл одоо нэг сайхан зүйл өгөөдөг да тий. За эрэгтэй хүн сайн эмэгтэй та учирч одоо зүгийг олдог. А эмэгтэй хүн сайн эрэгтэйтэй учирч зүгийг олдог гэдэг. Энэ үг бас айгүй гоё. Гой үг юм байна тий. За мөн дээрэс нь одоо юу гэдэг бас залуу хүмүүс амьдралаа хамт босгох шиг сайхан зүйл гэдэг үү тий. Яг одоо миний одоо үнэхээр баруун гаралд явдаг миний их нар би их нарын хаач гэсэн бас баруун гарал үзчихэд үү тий. Би биений хаан тий. Ингээд дутуур нөхөд дундуурыг дүүрэлдэг. Энэ амьдрал бас их сайхан юм байна л гэж үү тий. Алдаатай оноотой зүйл бас зөндөө байсан тий. Хариугаас ингээд өглөөд тий чиглүүлээ дүүртлээ. Ингээд бас сайх явж байгаа. Тэгтээ хайртай шүү. Аа, өстөөш гэдэгтэй. Юу нь бол олоо яг л зүгээр энэ сэдвийг ярьсан бас баярлалаа. Маш олон залуучуудад бас ухаарл хайрлахаар юм гой гой нүс хэллээ л дээ. Яг л хоёр чинь хоёрын хоёр сайхан хүүхдтэй тийм олон жил хамтдаа цаг хугацааг өнгөрүүлсэн. Тэгээд жаргал цуглан гоо хуваалцсан юм сайхан осуд. Учираас чиний үг бол маш олон осуудад үлгэр дурайл болж байгаа. Яг одоо яг манай нийгэм бас залуус маань маш олон салж байна тийм. Маш олон хүүхдүүд өнчөрч байна. Гэтэ яг үе бас салахгүй амьдрал сайн нөхгүй сэтгэл тийм зүйл гэж байхгүй бүгд л болгоё бүтээ гэж нийцгээд байна.
болоо салсан юм шүү. За тэр яг хуу тиймээс сайхан амт биш шүү. Нэрээ тийш шүү. Тэ. Эндээг чиний нүгөө хий чи хэр олон харсан бэ? Миний нүгөө хий юу? Тийм. Миний нүгөө хий хэвээр. Нэг хүн хараг баг. Чи нүгөө гэж үү? А миний нөгөө нүгөө. Гүг. Чам шивэл бэлэн. Харин тий. Аа. Байхгүй шүү дээ. Шивэл чи харин олон харсан уу гэж би асуусан. Яг нэг нууц нэг газар нэг юм бол байх. Тэ хараа. Хаа нэг юм. Байхгүй. Байхгүй. Байхгүй мө. Йоо чи ерөөс миний бэлдсэн хошин шогийн асуултанд ерөөс хүн имэлэхгүй. Нөгөө хий чи хүн харсан уу гэхэр чи юу мөгий гайхгүй. Түү яг одоо угаасаа л ингэж энэ араа байдалд орчих уу гэж тэ. Аа юу ч хатаагүй. Миний нүгөө хий хүү гэж байгаа тайван байна. Миний нүгөө хийчихээ. Өөр хүмүүс чи чиний нүгөө хэрэг олон байна. Юу яриад яхаа миний нүгөө хүмүүс хэлээ. Боо байна. Манай энэ нэг юм. Нүгөө би яг танаа шторхгүй бол сарч ирсэн байна. Аа. Тэгээ тэрнгүүтээ тий ер нь гиндүүлж магадгүй. Дээр нь бас нилээ нэг юм жоох юм. Одоо тий нэг юм. Тий бас нэг яраач мэрэч гэх юм. А тийм учраас одоо бас нилэн бэлцээ бэлцсэн бас юм чинь. Бас тийм бүдрээд их юм болоод бас эвгүй шүү дээ. Тийм дээ. Гэтэ яг хуу ер нь миний нөө ажил мэргэжлийн онцлог бас байна л дээ тий. Яг хуу. Тийм. Мэргэжчин гэдгээ яг түн шигээр харуулсан. Мэргэжчин гэдгээ яг түн шигээр харуулсан. Мэргэжлийн заагур өмсөв. Манай энэ алан. Алан. Тэгээ би чи өөрөө хамгийн гол нь юу гоо компани фейс шүү дээ тий. Тэр сутгаараа бол а гол брэнд л бол одоо яг кашмир тий кашмир ч өөрө тансаг бүтээгдэхүүн тэр шүтгаараа бол одоо юу гэдэг альбаны шивээс мэрээс одоо альтэм тийм юм юм дүрлэл коргилдэг тий а ер нь бол нэг тийм юм юм байх юм бол одоо нэг тэнцэхгүй байх юм тий тий би яг хэвчтэй боддтой нас нь нөгөөхөө нэг 30 нилэн гарч байгаад амар нөгөөхтэй бол за нөгөөхөө тэгвэл олон хүн гоё харуул хамлаа заяа гой олон үнд ингээ харагдсан нөгөөхөө яагаад за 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 тэр ч яг хүй чи ингээл орой унтахтай хэр өрхөрдгий одоо хоёул цуг хоног ш а за та одоо тэгэл өглөө л миний найз та натха мэдтээ тий би нэг хөрхөрдгүй яг хөө зөв яг яалтш үүр амар ядарсан үедээ болол зөв хөрхөрсөн гэдэг өөрөө л мэдтгүү а өөрөө болохоор яг юм хөрхөрж байгаа хүний хажууд л байна тий яа амар хэцүү тий ингээд нөө дипүүсийг шатсан өгч юм шиг тийм. Йоо, манай нэг нэг зүгээр яах гээд ингэж хурцтэй зөө. Йоо. Бүр муухай тийм дуутаа хөргөдөг юм шиг. Тийм, байдаг. Бүр бүр нэг сонин ингээд. Яах вэ? Яах вэ? Тэ одоо яах вэ? Түштэй тийм. Одоо үнэхээр одоо мэдхгүй л одоо тийм ч аа. Үгүй тэгэл ингээл хоёлаа ингээл одоо ингээл хасаа тий ингээл анх үерхэлтэй нэг орон цаг бат. Тэгэл хой ингээл унтсан чинь би ингээл аа гах гах гах. Тэгэл үерхэд өөр чи яах вэ? Анх унтчихсан шүү хоёлаа. Тий. Бүгэ хайрт бол тэгэл хамт байхаас өөр аргагүй шүү. Тийм үү үерхэлсэн үерхэл тамаагүй. Тий шүү дээ. Юу? Үерхэлт байтугай нүдийг өөшөө шүү дээ. Тэгэл би бүгд чиний хажууд ингээл хамгийн анх унтлтан дээр ингээл гах гах гэж нэг үерхэл тэмүүл. Тэг чи яг хаа? Гэдэг юм чимээг. Гайгүй шүү дээ. Гайгүй. Юу бол? Гүр би бол ингэж боддог хөөхгүй. Хүн үнэхээр хайртай бол а ямар ч одоо юу гэдэг юм тэр тухайн хүний алтааг уучлах тий? Одоо юу гэдэг ямар нэг юм одоо тийм одоо жоох юм өгөө тий? За характер бүгд энэ л одоо юу гэдэг юм. Уучлаа. Одоо тэсэл төвчээл юм. Одоо угсаа тэгж ярьдэн шүү дээ нөгөө тий? Хүрээ хүрээ гэж ёо хараа хараа гэж салгалт хүрээ хүрээ гэжэл одоо басан зэрэг амжилт үзсэн тийм тэр шиг болоод ингээд хайр дурлал гэдэг чи өөр айгүй тийм агуул яа манай эндэгөө чи нэг өөр ингээд тийм агуу хайр дурлалтай очиж байгаа шүү бүх юм ингээд хоёр гэж тэр яах вэ ямаа сайхан амт шүү зүгээр нэг чи ингээд сая яг тун шиг юм уу яа ингээд чамаа ингээд баг интернетэд гаргадаг шүү дээ тэгэл ингээд доор нь ингээд хүмүүс чамаа ингээд муулцуулаалаа ингээд бүтсэн үү чи яаж хүлээж авдаг вэ? Йоо энэ одоо юу вэ? Дуудлага. Кэринг маа, кэринг маа. Юу дуудлага аа гэж чи. Юу? Энэ чи юм уу бас бүтсэн юм. Энд аа би өөрсөө надад дуудлага муудлага антер. Чиний
wanna hop on the left in 20 that keep me. Damn. Kidding ma, kidding ma. Damn. Амар том битэй дэдэг агаа гарч. Чи яаж хараас готлоос юм тийм том. Хараас готлоо юм шүү чинхээ шүү. Улаанбаатарын баг зүүн цахаас баруун цахаас. Харин тийм. Үнэхээр олдоогүй. Тэгээ хийлээ шүү. Чинтэн юу юм? 43. Жохон юм шүү 43 ч. Гүй я одоо тэгээд яг эрэгтэйчүүдийн хувьд бол нормал. А гэхдээ эмэгтэй 43 байсмаар гэж. Би дээр чиний тэр нэг эмзэглсэн бас эмзэглэх нэг коммент юм хийсэн байсан шүү тоо тоо. Тэр чи хараад бас дэми юм хамаг нэрээ барьж энэ. За за чи яах вэ? Тайван байж. Би чи одоо 2078 онос миний карьер эхэлжсэн за. Тэгэл ер нь яг тухайн үеэс л яг ингээл айгүй олон комментууд ирдэг байсан. Тэ ер нь бол яг залуучууд голцсон одоо юу гэдэг нь комо байх юм. Ясэн юм гэсэн шиг тэр дарамт тий утасны өлгөр мөлгөр тий одоо ямар ч хийдгүй амтан амтан одоо бла бла тий тэгэл тэрийг харчих юм за за л гэдэг яддаг бас одоо хүүхдүүд хүүхдүүд нь болохоор одоо юу гэдэг их нэр төр чи ингээл нийлж яхад тий одоо юу гэдэг алах шиг болсон баяма яваад соцсон мөцөс бла бла гэдэрс амар би бас л ерөөсө тэр бүр бүр октын тоодгүй доош хүртэл яг л тэр хэвээр байгаа. А тэгэд манай их нар бол яг тухайн үед л айгүй хэцүү байсан. Тэг ядж байхад яг дөнгөж нөө төрч мөрөөд удааг уух нэмэгтэй үгүй юм уу? Тий, эмзэг болчихжээ. Ялангуяа ихний төрөлт гэдэг бол амар чухал эмзэг л үе юм шиг л байна. Тэг яг тэр үе үедээ мөртл яг тиймэрхүү коммент бүр маш их байдаг байсан. Тэг нэг хэсэгч юм бүр юм даа надад сална. Би зүг зүгээр жад баг чамаас олж ингэж хүмүүстэй олончлуулж байгаа юм шиг байна. Харин тийм яг байна. Гэхдээ тийм энэ чинь яг хуу 50 хайж болно л доо. Зүгээр яг хуу 50 хайж болно. Гэхдээ зүгээр би чамаа юу хэлээсээ гэж хүссэн байх гэвэл зүгээр яагаад ингэ 3 сая мөнгөчөөр би бинийгээ те муухай өгөөд дормжуулж харааж ингэж ёстой юм бэ те. Би бинийгээ хайрласаа л гэдэг коммент хэлээсээ. Тэрнээс оо хараа хараа гэдгийг хэлээсээ. Гэхдээ яг хуу зүгээр би өөрөө бүр хосыг бүр салгах хүртэл хэмжээний гэж бас хүмүүст хүрдгэн шүү. Манай нэг бас нэг олонний танил найз хүн бас иргэншлээ салгах хүртэл бүр ингэж хүмүүс муулж исэн. Тэгэхээр бэ тийм. Тэгэд яг хөө зөв ийм л юм байна л да. Яг хөө миний өөрийн хүмүүжилч гэдэг юм уу, боловсруулч гэдэг юм уу те. Би одоо юу гэдэг тэр хүн одоо үнэхээр октосоо одоо би таньдгүй ч юм уу. Надад одоо ямар нэгэн одоо те хаграл гомдол одоо уцруулаагүй ямар нэгэн надтай л бүр юм контакт болоод асуудал үүсэх болов би тэр одоо ямар ч юм дээр хүнийг болоод одоо тэгж үгээр дарамжлах ч гэдэмүү моо муухаар хэлэх хотлаа үнэм ярих надад тийм одоо юу гэдэг хүмүүжил соёл ихэр байхгүй а зүгээр яг тэгэд ярьж байгаа хүмүүсийн хөлтлөөр би зүгээр зүр гайхал за зал гэдэг би бол аль болох тиймэрхүү зүйлээс л хол байх юм хичээдэг. А тэгээд дээрэс нь бас юу гэдэм бэ? Хүн хүний эрх гэж байдаг л да. Хүний эрх гэвэл бол одоо юу гэдэг? Хүн болгон миний эрх гэл. Тий, үүргээ хариуцлаа. А тий, үүргээ. Үүргээ хариуцлаа. За мөн одоо хүний эрхийн хамгийн одоо эхний буюу тий одоо суур ойлголт гэдэг юм тий. Миний эрхээр чиний эрхийг зарлагдана. Чиний эрхээр миний эрхийг зарлагдана. Ялгаагүй бид бүхэн альхын эрхтэй бид бүхэнд эрх байгаа. А тэгсэн мөртлөө миний эрх гэдэг нөгөө хүний одоо юу гэдэг хэл нийтлэлээр одоо би одоо үгээ чөлөөтэй яхаа одоо илэрхийлэх эрхтэй байгаад байгаа юм байна тийм. А тэгснээрээ чөлөөтэй илэрхийлж байгаа ингээд хүнийг дормжиж хүний эрхтэй халдах эрхгүй байхгүй. Тэгэхээр одоо яг энэ одоо би чинь одоо санхүүд энэ зүйл бас төгссөн. А тэгэд яг хөл орж байгаа бол яг энэ үг бол миний
Эндлөө бол маш орж өгсөн. Яг зүрх рүү юм шиг. Тарих руу шүү. Зүрх рүү. Үгүй тэгээд яг тэгэхээр яг л одоо юу гэдэг нь миний өөрийн үндсэн философи тэр харагдсан л да тийм. Тийм учраас бол тэгээд нэр тэр юм уу. Тэр хүн дараад чинь гэж юу аа тийм ямаг муулаа гэж чинь штэ өрөөс гэж юу аа тийм болохоор айгүй гоё би тийм бас гоё эрг сэтгэлгээтэй байх хэрэгтэй ааха аа манай эндигээр шуугаас л ухаантай ярьдаг юм дээ за байж чи ингээд унтахсан юм ингээд утсаа ингээд орохдгүй эсвэл ингээд шууд орж ирэл ингээд гутлаач даахгүй бараг шахуу орж ирэл ингээд унтаад үгүй яг үгүй за тийм миний оройн орондоо орох процесс чи хэвээр 80 юм болно штэ аа тэгэл бужигч бужигч жагаал өдөржингөө ажил төрлөө хийж чадвал тэгэл одоо аврагуудаа цуглуулахаас эхэлнэ шүү дээ. Эхнэрээ аван, хүүхдүүдээ аван, тэгээ гэртээ харин тэгэл гэрт очивол хэрэнгөөр чи бас идэж уун. Тэгээ нөө хоц мох цугаа цэвэрлэгээ хэрэнгөөр чи баа бүжгэж бүжгэж жагаад хаа нэг хальт нэг телевизэр харсан болоод за унтын уу тэгэл бүгдээрээ ороод тэгэл яг үдэ нэг хаяад болов тэгээ нэг хальт ерөнхийдөө эн бол хальт шалгуул шалгах чинь ганц хоёр пост хийвэл хийчихвэл тэгэл хай чинь тэгэд манай их нар хэлдэг амар хурдан унтдаг. Ерөөсөө ороод ингээл дээшээ хараад тэгэд манай хүч ингээл хажид жоох одоо юу ядарч бодлохоор бас нойр нойр айгүй муу болчихдээ. Тэгэл ингээл юм юм ярих гал. Аха. Тийм. Тэгэл ерөөсөө яриаг нь зүгээр ингээл дэмжээл гэдэг юм шиг. Тийм. Тэгэл алгалчих. Тэр яах вэ? Оо айл. Оо айл чи тасарцсан. Тэгээ чи чинь тэгээд хоёр чинь нөгөө юу юм уу? Яа. За за энэ. Тэгээ юу ярих чинь. За хэм. Хамгийн юм ярих чинь. Хамгийн том чиг том юм юм. За чи чи яриа. Тэгээ хоёр нөгөө юу. За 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 тэр яг ямаас хайх шүү. Нөгөө. За яг яг. Ингээ дашт нэг. Айнгаа. За ярьчих юм. За ярьчих. Манайх юу ч юм. Үнэн л тэгэл за юу гэх юм гэр бүл зохиолцсон хүүхдүүдтэй ч юм тий. Хүмүүс бол ойлгоно. А одоо ингээд ганц бай ингээд хөөх хөөхөө одоо очтой залуучууд л жоох ихчих бичих баг гэдэг. Тэгсэн чи яасан чи хоёр хүүхд ярьж ингээд. Манай тана аав ээж хоёр ч хүүхдтэй үзэхлээр айл түг юм. Өгөө. Ямар сайн юм. Манай аав ээж хөглөө үзэхлээр амар айд нь шүү дээ. Яасан гэсэн чи. Үгүй яах вэ? Намага. Йоо хөглөө тавьж үз. Хөг зургтаа асаач хөглөө тавьж үзүүлчихэнгүү дээ. Яна аав ээж нь хайгаад байна гэж цаад өрөөндөө орох. Хүчлээ дэмээр нэг үзүүлчихвээ гэдэг. Энэ шиг бодоод бас залуу аав ээж үү юм болоо бас асуудлууд бол байна аа байна байна одоо байж байгаа юм байна лиш юу гам энэ хэвэл энэ ч юм чи үе чи яаж үлээ хамт юм үгүй шүү яа чи яаж үгүй гомсоо үсээ хавч чи цаанаас шүү дээ харин одоо тэгдгийг л хэлсэн би үрсэл шүү дээ мэдээ жоох өөрөө бас мэдхгүй л хэлсээр бодсож байгаа Хамт хайш амтлагаа. Хайш ерөөсөө миний яг статус нэг юмрхүү. Хүмүүсээ статруу нэг юмрхүү коммент ирдэгдөө. Тэний үүдээ тааваш. Юу нэ Facebook-а битгий амт маш их орно зэг. Барьсан ирсэн байна. Бид нэг ингэ одоо би ингэ чамтай уух гэж үзчихвэл ингээд флексээ. Тэ заваараа. Тэгээ битгий ингэж аваарэ. Нэг яг би жааж үтээ. Би хамтгүй байхгүй гэж хөөх яаж би ингэ аа. Чамаг бас үрэлээсээ хат юм эсрэг тий гэдгээ бас манай нэвтрүүлгийг дэмжүүлж ингээсээ манай нэвтрүүлэг бас та нарын стрессийг тайлах цаг сэдэн цаг удаа тий зугаатай өнгөрөхөөс гадна бас эрэхтэй бас нэг мэдээлэл гаргах юм болоо тий шүү дээ тий тэр нэрээ тэр флакан карат нэр өнгөрөх зочирдсан амар тий тэгээд хамгийн гол нь бол зомби болохгүй тий хүн алчсан тэгээд өрөөсөө
Бусдын ингээд юм прогресс маш олон юм тохиолдол гарсан тийм. Тэгээд тав настай зарсан. Аа, ер нь бол яг хуу өөрөө юм асууруулах бодис гэдэг зүйлийг л бас аюу тийм ухамсартайгаар ойлгох хэрэгтэй юм болов уу тийм. Яг хуу асууруулах бодис бол маш олон зүйл байна л да. Ер нь тийм. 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 Яг хуу тэгээд одоо ер нь бол ингээд яг архитектнаас эхлээд байгаа шүү дээ тийм. Аа, тэгээд одоо тэр яг нөгөө нэг айхтар маань сурлах бодлоод нь л ингээд тийм бид нас болсон мордог одоо үүсэн үүсэл ингээд тийм 38 минутын тэгээ хамгийн гол нь энэ өөрөө яг ийм тогтолцоогоор явдаг гэж би сонссон. Гэр бол гэхдээ ер нь бол үнэн. Хоёлоо хоёо одоо бибинийхээ өөдөө сарч. Нэг хоёлоо олон хоног онох юм шиг хаанч таамаглаа. Бибинийг хоёо ингээд хараад битгий за. Тэгээд тэр нь яг үгээр өөрөө хамгийн гол нь энэ одоо зүйлийг хэрэгэлдэг ч юм уу бизнес болгосон ч юм уу энэ тодорхой хэмжээний ашиг сонирхлын бүлэг байл л да тийм а тэрнгүүтээ одоо юу гэдэг нь залуучуудыг одоо зүгээр ингээл тийм зүгээр тийм зүгээр тийм зүгээр тийм юу гэсэн тийм а яаж юм бэ яолоо гэх тийм юу юу яолоо ч яагаад чи ганц амьдрал гээд аа тийм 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 only the one гээд хотлоохоо ингээд тийм нүүдүүл нь гэсэн яг бодсон юм шиг их толгойд нь хамаг болоо очиж байгаа байхгүй а тэгэл нэг удаа хотлоо байлгүй 2 3 4 багтруу 5 6 а тэгэл орж ирэх а тэнгууд одоо юу гэдэг нөгөө хэд ч анхны үед дээрс болохоор нэг сайхан оо чи сар гэж ингээд өгнө үү ч юм уу тийм ингээд хэрэгтэйтэй байдаг Ай ой юу юм хэрэг сүү шиг хөөдөлч тийм байх. Би удаан удаан шиг чавах сүнд хэрэглэж байх гэж айдаа шүү. Наас нь яг ерөнхийдөө бас энэ чиглэлээр ингээд тийм маш олон одоо мэдээлэлүүд авч ирсэн. Одоо хэрэг мэдээлэлээр ч гэсэн тийм өөрөө ч бодох юм дүнд хийж байгаа гэж үзэж байгаа юм шиг байна. Тэгээд нүүдгч яг нөө нэг энэ одоо юу гэдэг бүх мансууруулах бодлыг ерөнхийдөө бодлоо. Тэгэхээр донтол бүх ажил нэг байж байгаа юм байна. Facebook гэж байна. Тийм. Тэгэхээр ингэж байна. Биштэй бас нэг донтолчих юм байна за. А тэгээд донтол бүх ажил нэг. Тэрнгүүтээ донтолсны дараагаар одоо юу гэдэг тэр нүг эргээгээ тэр нэхэх тэр одоо юу хаа тамих болно. Асуурал маш өндөрөө. Магадгүй одоо тэр тамих юм уу тий? Арих нь болоод арай баг. А тэрнгүүт ч яг нүг нэг юу юм на багтаа яг хэрэглэмээр болоод хамаг би энэ өдөр ухаан санаанаас нөгөөх нь тоолдож байгаа юм тийм. Оо. Тэдрээс яг нөө. Я кино дээр гарч чи гутал кино л яриж шээ. Кино чи яг амдэрсэн шүү дээ. Яг кино дээр тийм. За би чамаг арай өөр юм ярих юм бол гэж асуусан юм байна. За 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 тавшил тавшил. Тийм ер нь бол бас найз мэдэн хэрэгтэй юм байна гэж. Тэгээд тийм их юм байлээ бас уустаа гарч байгаа. Видео Би миний яст гол бацаа илчих. Тийм ээ. Тийм юм шүү дээ. Гурван сая. Тэгээ гурван сая. Гурван сая шүү дээ. Гурван сая илснэ. Тэгээд дээр нь одоо ийм өлтөв шалтгаан харин одоо тэгээд хэрэг галаг үрэж хөдөлж. Хэдүүлээ ингээд хүнчлэхээ хэрэг хөдөлж ийгэл гурван саяла Монгол улсаа гоё хөгжүүлээ л да. Тийм шүү дээ. Сайхан амьдрал л да. Тийм тэгээд за тэгсний дараагаар одоо тэр өвсөн үед нь усаа байна одоо яах вэ яах вэ одоо бол яг үнийг хэлэхэд бол манай улсын одоо тийм юм байдаг тийм ер нь бол сүрж шүү дээ тийм зэглэх юм аа тийм юм хэцүү юм аа тийм ингээд мэдээ зүйтэй үүсгэхээр бүр юм гэж байна Манай нэг түдэг үзгий. Би чинь амар гээд ингэ тараг мага боом байна. Бот тарга ингэ. Бот тарга боом гэж. Бот тарга боом гэж. Хоёул ингэч ингээл үдсэн хүмүүс ингээл инээж байгаа болоо. Яаж байгаа бол тэгэл. Хоёул онтхаас өмн гой ингээл. Ямар хөөрт айдаа уу нанананаа гэж. Тийм үгээд онцолсон тий. За хараач свити бишөө. Гоё штэ. Эндийг бас гоё залуу юм ма. Бишээ хөөрхи юм ма. Тэгээд тийм коммент хүсч штэ би юу. Тийм. Тийм ямар. Би зөв. Тийм бас зүгтээ. Ирээд. Хөөе яг. Яг үнэндээ штэ тий ингээл их бол.
хамттай гой залуу болов тий Азийн топ супер модель тий Эе тий хөөх мөр гэдэг юмш бүү залхацсан тэгээд нэг топ багш мөн би бас үгүй бас үнд чи нэг юм гой яг олсон бас тэр нэг гой юм зүйл багтай юм тий бас хэлж мэлээ бас гой л гэж тий хөөх юм ма чи чи бас гой юм ма байх гэсэн за тэр чи яг олон нэвтрүүлгүүр нь таалагдсан юм Вот это. Нэг иймэрхүү л буу хаах гэж. Тэ. Надад бол айгүй гоё өрмөц санагдлаа. Тэ. Юу нэг өрмөц юм гэхээр мэдээж л одоо тэр тарахта боо гоё байв. Тэ. Бас орон дотор ингээд бас гоё байв. Тэ. Тэгэл бас тэ. Одоо найзтай болоод үндэ нэг орон доор нэг гэж болсонгүй. Аа. Айгүй гоё би ахтай юмас усуу. Тэ. Тэ. Үндэл юм үү ахтай юм гэгээ. Одоо тэгээ залагийнхаа өөрт удах. Гүй нэг чи ямар хэлбэр юм бэ? Нөө би ч юм тийм юу ярьж штэ. Яг ингээд дээш хараад яг дэр мэрээ яг гоо янзлаа. Тэгээд яг ингээд нохоо ингээд хүнжил хүнжлээ ингээд доогор моогор гоо ивж байгаа л тэгэл тойл өглөө нүд нүд анлаа унтлаа өглөө пам. Үгүй найзаа. Надах чи ингээд мэн гэж унтах чи айгүй. Чэг мэрч ингээд хамаг хүнд нь ингээд яга ингээд шүнж өгөөд айгүй мо. За ингэж харна гэдэг чинь зүрхэд орчих чинь. Зүрхэд их юм уу? За ингэж харна гэдэг чинь бөөрөнд их юм уу шүү дээ. Бөөрөд орчих чинь. Тэгээ ингээд доош харах юм бол хамаг их юм чи юу гэсэн юм. Яач шүү дээ. Доош унжиж шүү дээ. Их юм уу? За. Юу тэгээ сайхан байна. Яаж тоо юм аа? Нэр юм уу? Нэр ингэж дуу ингээд орчих чинь. Бүгд юм уу? Тэгээ бочос миний яаж унтахаа өөрөө л мэдэрээ. Бүгд юм уу? Угасаа. За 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 наатай чи ямар ч хэлсэн. Аа. Хамтаа чи тэгээд Сахамрян үү тийм. Зяа ингэж өнөөдрийг ингэ тарахтай боом нэвтрүүлэхдээ маань хамттай байсан үзэгч та бүхэнд маш их баярлалаа. Энэ удаагийн дугаар манаас их гэгээлэг бас одоо хөгжилтэй, за бас ухаарлтай зарим нэг хэсэгтэй ийм гоё дугаар боллоо гэж би үүдээ дүгнжвэ. За тэгээ дараа дараагийн дугаарт манай их бол өндөр гош ийм өндөр биш, ийм царил биш ч гэсэн. Биш ч гэсэн. Үнэн кул залуучууд орж байгаа. Манай нэвтрүүлэгт бол дандаа царайлаг, өндөр, мэрайлаг тийм өнгөрсөн мөнгөлөг дандаа тийм гоё залуучууд оролцож байгаа гэдгийг үзэгч огтуд бүсгүйч хүмүүстэй дуулахдаа би бол тойл их баяртай. Өнөөдөр бас тийм Эндигогийнхаа бас ийм гоё уцлаад ирсэн. Орондоо бас ямар гоо харагдсан тийм. Энэ олны бас үзэгч огтуддаа бүсгүйчтэй маш их баяртай байлаа. За тийм дараагийн дугаар хүртэл төр баяртай бидээр гоё ингээд унтлаа. Би ингээд Эндигороо би чичрээх юм. Яна боцгоо мөн ээ. Боцгоо штэ. Итэр харна штэ. Хасуу таш. За за байх таа. За бай.